Улсын хурлаас төсөв 2023 олон нийтийн хилцүүлэг зохион байгууллаа. Засгийн газар 2023 онд төрийн хэмнэлтийн тухай хуулийг хэрэгжүүлж нэг их найд төгрөг хэмнэн гэдгийг мэдгдлээ. Зэрх оны төсвийн хилцүүлгийн явцад иргэдийн саналыг ИФ парламент болон ДИФ парламент цахим системээр авч 68,000 гаруй иргэнээс 800 орчим санал ирүүлснээс олонх нь төсвийн зардлыг танах алдагдлыг бууруулахад илүү анхаарах ёстой гэжээ. Ерөнхийдөө Баян Эрдэнэ засгийн газар 2023 оны төсвийн төслийг боловсруулахдаа баримталсан бодлого үзэл баримтлал 2022 оны төсвийн жилийн онцлог нийгмийн эдийн засаг тулгарсан гадаад дотоод хүчин зүйл цаашид эдийн засгийн хямралыг сөрсөн ямар арга хэмжээ авах талаар дэлгэрэнгүй танилцуулсан. 2022 оны төсвийг боловсруулахад цар тахлын хямралыг даван туулах эдийн засгаа сэргээхэд төсвийн бодлогыг чиглүүлж засгийн газар үйл ажиллагаагаа бүхэлд нь зориулсан. Өнөөдөр 15% хүрээд байгаа инфляцийг нэг оронтой танд оруулах үнийн өсөлтийг хязгаарлахад засгийн газар онцгой анхаарсан байна. Төсвийн алдагдал үр үүсгэж байсныг өөрчлөх, өргөө зардлыг бууруулах халамжийг шатаараатай хумах, төлбөрийн баланс буюу орж гарч байгаа валютын урсгалын тэнцвэрийг хангахыг чухалчилжээ. Ялангуяа бараг бүтээгдэхүүний үнийн өсөлт, валютын нөөц, төгрөгийн ханшийн үнэлтийн эсрэг бодлогын арга хэмжээ авахар ирэх оны төсвийг боловсруулсан байна. Төрийн хэмнэлтийн тухай хуулийг хэрэгжүүлэх, шинэсэргэлтийн бодлогыг эрчимжүүлэх талаар дэлгэрэнгүй танилцуулсан. Мөн засгийн газраас хэрэгжүүлж байгаа бомд, ажил үйлдвэржилт, эрчим хүч, хот хөдөөгийн сэргэлт, хотын төвжирлэгийг бууруулах төлөвлөсөн томоохон зүйлүүдийн ач холбогдлын талаар байр суурь илэрхийллээ. За 2023 оны төсөв бол хоёр зүйлээр онцлог. Нэгдүгээр цар тахлын дөнгөж одоо дараах үеийн эдийн засгийн холбоотой төсөөллийг анх удаа хийх боломж бүрдэж байгаагаараа нэгдүгээр онцлог. Хоёрдугаарт Орсын холбооны улс Украинтай холбоотой энэ зэвсэгт мөргөлдөөн дайнтай холбоотой нөхцөл байдал цаашид хэрхэн сунжирхой гэдэг тодорхойгүй нөхцөл байдал дундуур 2023 оны төсөв өргөн баригдаж байгаагаараа бас их онцлог гэж ойлгуул болно. Тийм учраас 2022 оны төсөв бүхэлдээ цар тахлын хүндрэлийг Монгол улс даван туулахад чиглэгдэж байсан бол 2023 оны төсөв Монгол улсын эдийн засгийн макро тэнцвэрийг хангахад зориулагдж байгаа гэж бол одоо товчоор дүгнэж болно. За эдийн засгийн макро тэнцвэр гэж юу вэ гэдэг асуудал. За мэдээж энийг одоо олон талаас нь эрдэмтэн судлаачд маань ярьдаг, энгийн иргэдийн хувьд ч бас өөр өөр өнцгөөс бас хүлээж авч ойлгодог. Хамгийн энгийнээр тайлбарлавал Монгол улсын эдийн засгийн өсөлт тогтвортой 5-6% байх хэрэгтэй. Одоо энэ тоон дээр л тулгуурлаж аж ахуй нэгжүүд маань төлөвлөлтөө хийдэг гэж ойлгож байна. Энэ тоо нэг их өндөр одоо 10-аас дээш хувь хэдлэр байвал Монгол улсын эдийн засаг угаасаа багтааж дийлэхгүй. Яг тэгэхээр бид нэр 40 орчим их найд төргийг л Монгол улс жилдээ үйлдвэрлэдэг ийм л улс айлар бол. За үүний нэг 4-ний 1 орчим нь бол Монгол улсын төсөв байдаг гэж үндсэндээ ойлгож байна. Тийм учраас монголчууд бид цаашдаа 10-аас 15 жил Монгол улсын эдийн засгийн өсөлтийг 5-аас 6% дээр, за бүр чадвал 7-аас 8% нэг их хэтрэхгүйгээр тогтвортой удаан барих гэдгийг макро эдийн засгийн тэнцвэрийн нэг том хэсэг гэж үзнэ. За энэ тохиолдолд өсөлтийн ерөнхий чиг хандлага сайн байгаа тохиолдолд олон улсын хөрөнгө оруулагчид юу гэж үздэг вэ? Монгол улс тогтвортой өсөж чинь, тийм учраас хөрөнгө оруулах нь таатай гэж үздэг. Аж ахуй нэгжүүд юу гэж үздэг вэ? Монгол улсын эдийн засаг өсөж чинь, тийм учраас зээл аваад хөрөнгө оруулалт хийхэд боломжтой гэж үздэг. Өнгөрсөн хугацаанд бол Монгол улсын эдийн засаг нэг бүр гинт өсөөл, дараа нь гинт хасах руу орвол, эсвэл тэг болоод, эсвэл нэг болоод, эсвэл 5 болоод, эсвэл 10 болоод ингээд савлаад байдаг болохоор тэрэн дээр уртаар төлөвлөлт хийх боломжгүй. Мөнгө оруулах чадчих ч юм уу? Хөрөнгө оруулалт оруулах гэхээр ирэх жил нь ямар ч байх юм бүүмд болчихлоо. Тийм учраас эдийн засгийн макро тэнцвэрийг хангах гэдэг нь бид өсөлтийг 5% дээр аваачих гэсэн үг. Ирэх жил. Өсөлтийг 5% дээр аваачих. Цаашдаа энэ өсөл урт удаан хугацаанд 10-аас дээш 5-6% дээр хадгалагдах үндсэн суурийг 2023 оны төсөвийн бодлого өөрөө урт хугацаанд тавьж байгаагаараа туйлын чухал гэж ойлгож болно. 23 онд ямар бодлогууд авчирах хэрэгжүүлэх вэ гэдгээ танилцуулъя. Нэгдүгээрт нь бол макро эдийн засгийг тогтвортой байдлыг хангах, тогтворжуулах бодлогыг бол авч хэрэгжүүлнэ. Энэ тогтворжуулах бодлого гэдэг нь юу гэж хэлж байгаа юм бэ гэхээр төсөв мөнгөний хатуу бодлогыг бол авч хэрэгжүүлнэ. За валютын бодит орлого нэмэгдүүлэх багц арга хэмжээг авч хэрэгжүүлснээр валютын нөөцөө нэмэгдүүлнэ гэдэг ийм бодлогыг авч хэрэгжүүлж байгаа. Валютын нөөцөө одоо ер нь хід болох гэдэг юм бай гэж олон хүн бодож байгаа.
Энэ ондоо багтаагаад 3 тэрбум Америк долларын босхийг бол эргүүлээд авчиг гэсэн юм зорилго тавьж ажиллаж байгаа. Тэгээд 23 ондоо нийтдээ 4-6 сарын импортыг хэмжээг хангах хэмжээний валютын нөөцтэй болох ийм зорилтыг бол тавьж байгаа. Ягаад эдийн засгийг тогтворжуулах бодлогыг авч хэрэгжүүлэх ёстой юм бэ гэж яриад байгаа юм бэ гэхээр бүгдээрээ л мэдэж байгаа. Ханш хід болохоо мэдхгүй. Эсвэл ханш нь одоо эргээ цаашаа үржлээд унах ийм эрсдэлтэй. Арилжааны банкуд нь зээл олохгүй мэддэхгүй. Хэмжээ нь бага байж байгаа үед бол эдийн засаг тэлэх, хөгжих ийм ойлголт ер нь байхгүй. Тэм учраас эдийн засгаа тогтворжуулах зорилтыг нэг номерт оруулж авч үзэж байгаа гэдгийг бол хэлээ. Эдийн засгийн өсөлт саарч инфляц өсөж, ажил эрхлэлд буурснаар өнөөдөр стагфляц үүсгэх нөхцөл бүрдсэн байгаа. Ирэх ондоч инфляц зорилттой төвшнөөс өндөр байх төлөвтэй байгаа. Тиймээс ирэх он засгийн газраас эдийн засгийн өсөлтийг эрчимжүүлэхин тулд макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах экспорт болон хувийн хөвчлөлийг дэмжих бодлогыг хэрэгжүүлэн дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийг 2019 онд үзүүлэлт буюу 5% хүргэх боломжтой гэсэн юм. 2023 онд засгийн газар төрийн хэмнэлтийн тухай хуулийг хэрэгжүүлж 1.80 төгрөг хэмнэлэхээр төлөвлөсөн. Шинэ хөрөнгө оруулалт хийхгүй харин шилжих хөрөнгө оруулалтын 86% дуусгах төсвийн алдагдлыг 5.1-ээс 2.8% хүргэж бууруулна. Макро эдийн засгийн хувьд чанартай экспортыг нэмэгдүүлж эдийн засгийн өсөлтийг 5% жилийн эцэст инфляцийг 10-аас доош түвшинд хүргэж зээлжих зэрэглэлээ хадгалахаар зорж байна. Дараагийн мэдээ.